Йоо, Монгол байцгаана уу? өнөөдөр эвгүй баримтад сурлаараа. EVC-ийн бирлэлтийг. Hi guys, Монгол тэгжиж юу хатгийж. Сайн байцгаана уу? Монгол багийнхан байна. Өнөөдөр манай багийнхан EWC-д оролцож байгаа багуудыг tier list гэж байна. За хамгийн ихний баг нь Complexity. Ашаа. Коло. Хэлбэл. Тоглогчдыг авч үзүүл. Си. Яагаад? Чи юм байгаа юм бэ? Илиж CT. Алзерк, Флоппи, грим. Тийм л дээ. Ер нь би юм байна тий. За дараагийн баг нь Nipper. Made in Brazil. Insani. Insani. Brazilian prodigy. Drop. Ниприйг хаашаа их чам. Ниприйг оо. CEO би л хэлдэг. Ниприйг юу нси юм бэ наа. Нипр бол тэгэл ер нь чаленжруудаа оролцоод авраг авцдаг л байна шүү дээ. Авраг авдаг багч юм биш. Авраг авдаг сийг баг гэж байхгүй шүү дээ. Тийм ээ. За би. За дараагийн баг нь Phase. Тэгээд ди. Тодорхой тэгэл Phase юм бол байна шүү дээ. Kerrigan. Дамитко. Өөртөө. Яг Phase-ээр оруулаа. яагаад? Сүүлд бүр сайн болчихсон шүү дээ. Яаж? Хөрөөзнөөс. За амжилтыг харуулдаг яаж цагдсан ба? Бодвол зүгээр эс юм шүү. Тийм. Хүмүүсийг бодолоо. Тодорхой Өөрөсөн жоо шокнд оруулмаар үйлдэл хийгээд байгаа. Хаяа бүр амар сууг. Хэрэхгүй хичээлээд чинь. Тийм болохоор би үлээ 90 ороод Kerrigan Pro 2-ыг бодоод. Тэг байнгаш тийм байхгүй л байна. Яг 20 CS2-ийн эхний удирлыг эхний тэмцээнүүдийг бүгдийг бадсныг хагацуулаас эс байвал байхаар бүх эс дэрийн тэмцээн. Ер нь тэгээд эс рүү юм шүү дээ. Тэгээд тэмцээнүүдэд финалт нь. За дараагийн баг M8. M8 тэгээд сүүл M9-тэй сүүл тэр Мар Марцмэд гараа явчих тийм ээ. Өөр G4 орсон. Жин тэгээд оронд нь тоглож чинь Нитро. Тийш дээ. үгүй нитро энерги аниулсан шүү дээ. Энерги. Тийм хүн байхгүй юм шүү дээ. Тэгвэл тэгэл бүр Хөнгөвчтэй юм шүү. Тэгээд алуурсан болсон юм чинь. Спешиалын тэмцээг. Дээ. За Flyquest. Dexter. Эркаст. Сүүл тэгэл яг харангууд Австралийнхаа тэмцээнүүдэд л баавалчихсан шүү дээ. Тэгэл авраг авдаг өгсөй байхгүй гэсэн. Би ямар тэмцээнд авраг авлаа? Ер нь би юм шүү. Ер нь оо. CB. Тэгэхээр чи манайх За авраг авсан тэмцээн байгаа юу? За мэдгүй би ирүүлээ. би бол Оо дээр өөр орчлаа. халах си гэж орж ич. Харахад бол тэгэл яг Австралийн челленжерүүд дээр л ирэх авч яддаг шүү. Зero. Тэмчөө. Сайн тоглосон тэмцээн ер нь байгаа юм уу? Сүүлдээ wifi дээр хожуулсан. Сүүл юун дээр сайн? Чингдүүд дээр л уу? Зиндүүдээр Pro League дээр шүү дээ. Play Pro орсон. Тийм, Pro League дээр плей авах. За би штэ би. Эс дэрийн тэмцээн штэ. Бороо юм гэж. За Spirit эс тэрэлгүй дээ. Яриултгүй сте. Эсэр ихсэн. Эс тэмцээн аваад MVP-г нь лоо. За шийдсэн эсэр ихлэв үү те. Саагаар хэлсэн чи си юм шүү. Саши Сүүл мохоо орлоод си штэ. CU. За тэмцээнд сэрүүл авч. Зүгстэй. Талити. Айгуу хэн чок бага. Аюутаа гэс. Тэгээ заяуул. Лимзи. Жижао, Карби гэдэг. KRB. Мажарын MVP-тэй онцоод би яг хаа. Мажарын аврах дийд байх уу? 17 он. байна л да. Баг нь л да. Одоо 24. Медлист. Угаасаа яг ямар Ер нь дээлтэй хүмүүс нь баяхна хүмүүс. өсөлтөөнгөө бүсээс гарч ирж байгаа л да. Ер нь тийм. За дараагийн баг бид. Хэйлх та. Би би ихтэй эс гэж бодчих.
Манай ерөөсөө хождгоо бод гэж. Ер нь би ял яс. Тэгээ манайхыг хождог баг хэрж одоо. Game on. Энд яг хажууд young гэж сууж байгаа. дотроо бол тэгэл За тэгэл A юм уу? ээ Л хаад. рүүл оруулах. Ер нь Нэмэх гээд очих юм шүү дээ. Тийм л юм байна. За манай өөрсдөө гэдэг. Ди. Тэгэл B рүү л. Рүүл. Билийцээ B гэж B рүү. За. G2. G2. Шинэ G2. Шинэ G2, roster change хийсэн G2. Snacks-та багч юу AS руу байхгүй л та. Тэгээ Monosy Nikot болох байх л та. Monosy Nikot. Snacks-та сүүл гайгүй болсон юм хийж. Тэгээ IJ-ийн харангуй дагуулаад гүйцэтгэх юм да. Сайн санагддаг шүү. Тэгээ яг одоо ороод бас хазын дор өөр тоглож магадгүй л. Тийм өгчүүд. Найзгаа бац. За тэгвэл би л юм шүү дээ. A л дээ. Ээ юу. B руу одоо оруулах. Monosy ч одоо тэгээд Stevie Ducati даалсэ аварга явчихж байгаа юм чинь. Дараагийн баг Нави. Тэр явах. Нави мажорын авраг. Тэгтээ сүүлийн тэмцээн бас уулын финалд татах. Тэгэл ер нь мажорын авраг юм шүү дээ. Эйрүүл авах. Ер нь Эс рүү татаад байгаа юм шүү. GL Ace байгаа шүү дээ. Тийм. Бос нь бол AB л. Ер нь A юм байна. За. Үрийг би бол B- л гэж бодчих. Бүрээ чад хэнийг авсан мэт. Скалз. Скалзыг авсан яриад. Тэгэл бүр хасан. Нутаг өмбө авсан гэхэр чи ер нь B. Ер нь Кигээ Санико. Тэгээд тэр сүүлийн баг Мауз бас тэгээд харангууд B баахан залуу. Залуу хүүхдүүд өөрөө S- юм уу? Эс юм шүү дээ. Тэгэл баахан тэмцээн. Тэгээд 3 тэмцээнд дараалж авруулсан шүү. 2 лөө. Тийм. ер нь лан тэмцээн л амар сайн. Ер нь лан тэмцээнд дандаа дараалж авруулсан. Ролыг бүүм. түүгээр дөрөс юм уу? Шилүүм Ер нь финалд байгаа шүү дээ. Ер нь финалдаа Сүүл л ажигдсан юм байна шүү дээ. тэгээ сүүлийн тэмцээнд л яг нэг тийм амар яг Муу дагшуулнаас бусад тэмцээнүүд дээр 8 тоглоод амсаа тоглосон шүү дээ. ер нь нэсхай. Эсвэл. За ингээд болж байгаа. S- л та. Яг S гэдэг. Дунд нь ингээд авчих тий. За ингэж дуслаа баяр та. Ингээд бодлаа. За ингээд өнөөдөр EWS-ийн оролцож байгаа багуудын tier list-ийг гаргалаа. Тэгээд та бүхэн юу гэж бодож байна? Сэтгэл дээр бас өөрсдийнхөө бодлыг бичээрэй. Тэгээд дараагийн контент уулзцгаая. Баяр та. Баяр та.